Сан басганы ажлын танилцуулга бүртгэл хэлж байна. Энэхүү ажил нь 7 сарын 28-ны бүтэн сая өдөр ярилцлагын өдөр IT-ийн ажил бөгөөд байршил нь Токио гин цаагийн 1-2 хүний хоорондоо байгаа. Сарын цалин нь 22-23 мянга. Дээрээс нь бонус нэмэгдэх боломжтой. Ажлын цаг нь ижил системээр явагдана. Энэхүү ажлыг сонирхож ивэл 7 сарын 28-ны 12 цагт ажлын танилцуулга